Gonna do this. Наман Нямсүрэн гэдэг би урбан жинс брендийн ахлах дизайнераар ажилладаг. Өнөөдөр бид нар Намар уулынхаа коллекцийн эхний бүтээгдэхүүний зураг авалтыг хийж байна. Хэрэглэгч та бүхэндээ зориулж буй коллекцийн маань эхний нэг хэсэг бол зогсолтгүй үргэлжлэх энэ хотын маань хөл хөдөлгөөнд мөр зэрэгцээ алхаж яваа бие даасан өөртөө итгэлтэй хэв маягийг эрхэмлэгч загварлагч залуус та бүхэндээ зориулсан эрэгтэй эмэгтэй джинсэн якны коллекц юм. Загвар маань өөрөө итгэлтэй байдал, хөнгөн спортлог, натурал шинжийг агуулсан материал болох жирсийг хүн давуу жирсийг деним материалтай хослуулснаар хүний биеийн чөлөөлөх хөдөлгөөнийг хязгаарлахгүй бие таатай эвтэйхэн мэдрэмжийг төрүүлэх үндсэн гол давуу талтай байгаа. Загвар хийцийн хувьд болохоор яг одоо дэлхийн чиг хандлага болсон загвар дизайныг тусгаад зохион бүтээл деталь дээр илүү нарийвчлан ажилласан. Энэ босоо захтай, цахилгаантай, юудэнтэй, савхин ханцуйтай гэх мэт загваруудын амтлаг байгаа. Эдгээр загварууд маань залуус та бүхэн өдөр тутамдаа ч тэр ажилдаа ч тэр амралт зугаалгаар заримдаа хиймсээр харагдах гоё дэгжин үедээ ч гэсэн өмсөж гангах боломжтой. Гэхдээ бүтээгдэхүүний маань хамгийн гол онцлог нь бол бид залуус та бүхэндээ зориулан шинээр урлан бүтээж байгаа учраас өөр хаа ч давтагдахгүйгээр зөвхөн урбан джинс брэндэд үйлдвэрлэгдсэнээрээ онцлог юм. За, дараагийн танилцуулах бүтээгдэхүүн маань бол джинс өмд. Энэ өмд маань бол 2015 оны нэлээ загварын чиг хандлага болж байгаа үүр цайх буюу өнгөний уусалтай өмд юм. Энэ өнгөний уусалтай энэ өмд маань хүнд эрч хүчтэй байдал, бусдын анхаарлыг өөртөө татах шинжийг агуулсан бөгөөд хүний биеийн балансыг хамгийн зөв түвшинд харагдуулдаг давуу талтай. Одоо чинь таазаараа энэ тод цайралт, энэ нэг шилбэнээсээ уулсан бүдэг цайралт маань бол хүний биеийн хөлийг урт харагдуулахаас гадна таазны хэмжээ, шилбэний хэмжээг маш нарийн зохистой харагдуулдаг. Мэдээж бид нар өмд болон бүтээгдэхүүнээ үйлдвэрлэхдээ Монгол хүнийхээ биеийн онцлогт таарсан үлгэр суултаар үйлдвэрлэдэг бөгөөд өмдөн дээр бол хамгийн гол онцлог нь бол бид 3-аас 4 росттой үйлдвэрлэдэг байгаа. Энэ бол уртын хэмжээ гэсэн үг. Жишээ нь 28 өмсдөг дунд зэргийн нуруутай хүн, 28 өмсдөг намхан хүн, 28 арзимаар өмсдөг өндөр бүр хэт өндөр ч хүн байгаа. Эд нартээ тааруулсан 28-ын 28 ростой, 28 размерын 30, 32, 34 ростой гэх мэт ийм урт богиноор үйлдвэрлэдэг. Энэ бол ерөөсөө Монголдо джинс үйлдвэрлэж байгаагийн хамгийн гол онцлог юм. Джинсийн өмдийг уртаас нь хасахгүйгээр яг өөрийнхөө хөлд тааруулан өмснө гэдэг бол яг загвар дизайныг тэр чигээр нь хадгалж үлдэнэ гэсэн үг. Жишээ нь ингээд джинсийн өмд чинь бусад оёмол бүтээгдэхүүнийг бодоход хийснийхаа дараа угаагдаад цайралт ороод ажиллагаа явагдаад хэрэглэгчдийн гарт хүрдэг учраас джинсийн өмдний шуумгаас нь тайрангуут нөө юм цагаан өнгийн бэдрээ тэр нөгөө нэг онцлог нь алга болоод ингээд нуглаа очихоор нэг дааван өмд шиг нэг л сул эрч хүчгүй харагддаг. Энэ бол ерөөсөө яг манай бүтээгдэхүүний хамгийн гол онцлог. Urban Jeans брендийн хамт олон маань та бүхэндээ зориулан хийж буй бүтээгдэхүүн бүрдээ өөрсдийн оюун ухаан, зүрх сэтгэл, хөлс хүч хөдөлмөрөө шингээн байж уралдаг. Тийм ч учраас бид Монголд анхдагч джинс үйлдвэрлэгч гэдгээрээ маш их бахархдаг.